Байна уу? Аа, сайн байна уу? Оюун чимэг багш дээрээ. А тийм. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Сайхан сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Оо, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт шавь Буд сүрэнгээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа, баярлалаа. Буд сүрэн шавийнхын илгээсэн мэндчилгээг дамжуулж явах гэсэн. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Одоо радиогоороо. Та гар утсаараа сонсоход болно. Аа, за тэгээ. За, тэгвэл шавийнхын илгээсэн мэндчилгээг танд дамжуулж өгье. За. Юуны өмнө хайртай багш та энэхүү сайхан өдрийн мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргье. Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонны дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Шавийгаа мэргэжилтэй болгож өгсөнд бас ажилд оруулж, үргэлж тусалж дэмжиж байдаг. Дэндүү сайхан сэтгэлтэй тандаа шавь нь баярлаж талархаж явдаг юм шүү. Миний багш бие сайн бодоорой. Танд аз жаргал, эрүүл мэндийн хамгийн том ерөөлийг, хамгийн гол миний багш бие сайн бодож эрүүл их байгаарай. Тандаа шавь нь үнэхээр их баярлаж, ийм сайхан багштайдаа бас үнэхээр их баяртай явдаг. Танаараа маш их бахархаж явдаг шүү. Багшдаа хайртай шүү гээд бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёлаа шавийнхан танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайрт багш Оюун чимэгдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Дэндүү сайхан сэтгэлтэй багшдаа хязгааргүй хайртай шүү гээд хайрт шавь Буд сүрэнгээс нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай шавьдаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За. Шавийнхаа ажил үйлсэд нь өндөр амжилт хүсэж, эрүүл мэнд хаз жаргалтай сайн сайхан амьдраарай гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг ээ. Та минь биеэсээ бодоорой. Урт насалж удаан жаргахыг тандаа хүсэн ерөөе. За. За, та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. За, баяртай, баярлалаа.